Залуухан бүрийн заавал уншиж сонин залуучдын үнэн сонинд захиалцгаая. Залуухан бүрийн заавал уншиж сонин залуучдын үнэн сонинд захиалгаарай. Залуухан бүрийн заавал уншиж сонин залуучдын үнэн. Залуухан бүрийн заавал уншиж сонин залуучдын үнэн сонинд. Залуухан бүрийн заавал уншиж сонин залуучдын үнэн. Залуухан бүрийн заавал уншиж сонин залуучдын үнэн. Залуухан бүрийн заавал уншиж сонин залуучдын үнэн сонингаа захиалгаарай залуусаа. Бүлийн залуучуудын төв хөвлөл залуучуудын үнэн сонины захиалга эхэллээ.